Ивент этгээгч EFS International. За сайн мэсний өргөн мөндөд үзэгчдээ санжаа шоу маань та бүхэнд ээлж дугаараа өргөн барихад бэлэн болсон байна. Ингээд өнөөдрийн дугаард орж байгаа зочдоо орхих нь өмнө юутэ орж ирж байна вэ гэдэг шалгацгаая. За сайн байцгаана уу? За. За маань нэвтрүүлэг орохын тулд эхлээд бийтэх юм аа шалгалдаг байгаа. Тэгээд тий бийтэх юм аа шалгалдаг байгаа. За шалгачихов бэ? За тий энэ малгай байна. Малгай байна. За би ингэ шалгачихв зүгээр үү? За энэ болохгүй байна. Энэ за энэ уцыг гаргачихв. За гарах. Энэ хэд юм бэ? Аа. Аа. За за өөр юу байна энэгээр? Үтчихв. Оролын бодог ба штт. Тий. Энийг өөр юу гэдэг? Мейкап. Мейкап аа. За энэ харандаа үзүүлчих чинь. Олон нь харандаа байна уу? Нэг юм үзүүлэлт юм аа. Гол нь харандаа байна уу? Харандаа байхгүй. За. За. Өшөө юу байна? За, өстө уучлаарай хүний карма авах чагаад. Гэхдээ одоо ингэ дөрмийн дагуу ухдаг байгаа. За, өдөртлөг аваа явж идэх юм байна. Тийг үздэг байна. А, за. Ухчихо зүгээр үү? Микрофон ирэхтэй. Микрофон ирэхтэй. За, ойлголаа. За, өөр юм байна онч. Шалгуулдаг юм байна. Карма маар ундна. За, зүг шалгая. Микрофон. Мэйкап эс орлон суугаад байгаа ба. Тэгээ Америкийн дээр би үсүүлж байгаа гэсэн үү. Гэхдээ яач зүйтэй. Үгүй би ихдээ надад таахгүй. Тэгээ ягаад аваа авч идэв бол. Үгүй яг хөтөл тэгээ. За. За. Шоо юу чим. Тэг чи бас мэйкап. Үсний. Энд ойд орохгүй ба. Яг юу болоод байна. За, үсний энд. Орохгүй ба тэгээ. За, бусдараа гайгүй юм шиг байна тий. За, энийг нь шалгачи. Сүүлэн тос уу? Аа. Сүүлэн тос. Сүүлийн тос уу? За. За, за, за гайгүй юм шиг байна. За, та орж олё. За, баярлалаа. За, энийг өнөөдөр гарахтаа аваарай. Тий. За. За, та юу тавьж байна? Сайн байна уу? За, за. За. Ингээ үдчихв. Тэг, тэг, тэг. Оо, энэ мөнгө байна. За. Мөнгө. Алида хэдэн төгрөг байна? Оо! Алхам. За хали. Энэ. Оо, энэ хатаа самнагдах уу? Яг бас оролдож самнах гэж байна. За энэ юу вэ? 0 тас байна уу? 0 тас. Тогт юм уус гизэв дээдх. Тэгэл. Зин кермац явж дээ. Тэр арай. Том жихэн ич. Арай том бол. Энийг өдөртөнд дуусгах уу? Үгүй энэ бас нэг дээрээс нэг 3 удаа л хэрглэсэн юм шиг. Гари баримж байгаа. Хураачих уу? Өөр цач явж байгаа юм байна уу? Оо за энэ санитайзераас бас алдсан юм байна те. За тийм байна. За цүнхийн шалгач уу? За. За та өөрөө гаргаад ирэх үү? За энэ дүүгээр яадаг лээ. Өмсгөлөө бас эндүүтэхгүй. Хаяа шууд нэг угаачаад бараг өрчгөр гэдэг хөх. А за. За айлтлаа өөр юу вэ? Энэ амжилт. Бусаалцдаг ч яадаг лээ. Энэ би гомын дуртай юм. Чи гом идэх хаяа. Гомго авсан юм уу? Гом бол байхгүй дээ. Гом дуус. За. За өөр юм үлдсэн үү? Өөр байхгүй дээ. За өөр гайгүй те. За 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 баярлаа та орж олоо шүү. За юмнууда гарахтаа аваарэ. За. Та самаа унагачлаа шүү. За. Оо. За. За студид уулзцай баярлалаа. За. Сайн байна уу хүмүүс үзэгчдээ 2022 оны шин оны 2 дугаар та бүхэнд өргөх бэлэн болсон байна. Энэ бол мэдээж хэрэг манай Санжа шоуны маань 2 дугаар удирлын 5 дугаар та бүхэнд өргөх бачи. За тэгэхээр мэдээч хэрэг надтай хамт анх хоёр манай DJ гэзэг мэн бүлтэрсэн. Үзөө мамэн. За юу анта шин оны мент. Шин оны мент. За тэгэхээр мэдээч хэрэг бидэнтэй хамт байдаг манай хоёр бартендер мэн бүлтэрсэн байна. Sparkin bartender, Tomro and Honor мэн бүлтэржээ. За өнөөдөр ямар гоё коктейл бэлдсэн бэ? За өнөөдөр маа зочд маань спорт хүмүүсээ очраас сэргээх. Ахта refreshing коктейл. Мм. Миний зөв өдөр коктейл уух юм уу? Уухгүй.
чи ер нь ягаад коктейл ч уудаггүй манай нэвтрүүлгийн хамтрагч чинь Сентерогийн ийм гоё вайн майныг уудаггүй юм бэ? Жуус унаа. Жуус уу. Аа тэгвэл Hortex уу. Hortex уу. Hortex оранж жуус уу. За тэгэхээр 2022 он маань гарснаар их сонь сонь зүйлүүд боллоо. За 21 он бол бас тодорхой хэмжээнд бид бүхэн бас ковидтойгоо эвлэрэх ёстой гэдэг зүйлдер бас бүгдээрээ санд нэгтцгээгээд үйл ажиллагаанууд жижиг сажиг бизнесийн үйл ажиллагаанууд нь бүгдээрээ эхэлцгээсэн байгаа. 22 онд тэгсэн чинь ковидын хуулийг дахиад сунгачлаа 6 сараар. Үргэлжлэх нь дээ. 6 сарын нэгэн хүртэл хүүхдийн баяр болтол хэдүүлээ. Ковидтийнхаа хуультайгаа амжирах нь дээ. Гэз ер нь ковидын хуулийг юу гэж бодож байгаа вэ? Зөв үү, буруу юу? Энэ ер нь яг яаж ажиллаад байна манай орнд? Хиндэ бол хэрэгтэй юм шиг үсэндээ сүүлийн үедээ одоо бүр ковидын хуультай хуулгүй гэж амтрмаар л шүү. Тийм ээ, үзэгчдээ энэ бол зүгээр л шоу байсан юм аа гэдэг маш олон хүмүүс маань ойлгосон болов гэж бодож байна. Хэлж байгаагаар тэгээд ковидын хууль маань батлагдсанаар Монголд ковидтэй хүмүүсийн тоо багассангүй дотор алдсанаасаа хойш одоо дэлхийд тэргүүлж байна. Тэ дотор алдагдсан тоогоороо одоо ихчлэн 3 сая хүн амтай уус гэхэд одоогийн байдлаар бол ковидын тоогоороо та Монгол улс манда дэлхийд толгой цохиж байна. За тэгээд хамгийн гол нь бас нэг шийдвэр гарлаа саяхан. За 4-р тун. Тэглээ 4-р тун гарлаа. Дэлхийдээр зарим нэг хүмүүс нэгс тунгаа хийлгэж амжаагүй байхад бид хэд маань 4-р тунгаа хийлэх нэ. Баяр үргэ. 4-р тунгаа хийлгэ. Баяр үргэ таавах. За тэгээд ерөнхийдөө 4 тун хийсэн улс орон энэ дэлхий дээр ер нь байна уу? Байхгүй байгаа. Нэг ч улс байхгүй байгаа. Одоо манайх 4-р тунгаа хийлгэж итэл одоо намраас 5-р тунгаа хийлгэн ойлгомжтой. Тэгээд 22 оны шинэ жилээр бид 6-р тунгаа хийх цаахан 23 оноо өгтөн гэх мэтчлэн тунгаа хийх үү? Гэх мэтчлэн явна. За тэр бүхэнд байна бид бүхний ажилч хөдөлмөрлсөн мөнгөний татвар маань бас тэр бүхэнд эндээ явж байгаа шүү гэдэг зүгээр одоо бидний зүгээс одоо хэлмээр байна. Тэгээд та бүхэн бас энд их хүлээцтэй те. Тэгээ мөлжүүлэл яж явах та ингэж их хүлээцтэй байждаг Монголын ард хүмүүс маань маш их төвчээртэй юм а гэдэг одоо. Тэгээ хэдүүлээ хэддүгээр тун хүртэл явхаа харцгаая та. За маш их хайр та. Тэгэхээр өнөөдөр одоо өндрүүдийн дугаар байгаа. Маш өндөр хүмүүс орж ирнэ. За тэгээд ямар өндөр хүмүүс вэ гэхээр зэрэг өндөр хүмүүс гэхээр ямар хүмүүс байдаг вэ их хвчлэн? Өндөр хүмүүс гэхээр одоо юу гэдэг? Сагчд байна. За модельуд байна. За өөр юу ажиллах уу? Өндөр хүмүүс. Тийм, тэгэл энэ идэл л шүү, тий. За окей, ингээд та бүхний өмнө 15-р дугаарын зочтой та бүхний өмнө ороход бэлэн болсон маань та бүхний өмнө сагсан бөмбөгийн олон улсын хэмжээний мастер King Shooter санчир таныг өрчлөө. За. За маань санчир орж ихтэй. Яг амар орж ирсэн. За шинэ од юм цаахан байж таа. За өнөөдөр манай студиуд маань нийтдээ надаас та өндөр 3 хүн орж ирэх хэрэгтэй байгаа. Тэгээд би хамгийн намхан нь. Тийм, та бол хамгийн намхан нь. Та хамгийн намхан нь гэж бод манаха. За, таны өндөр гэдэг хэдүүлээ? Яг 120 см. 120 см. 120 см ер нь мэрэгжлийн сагсан бөмбөг тоглоход хангалттай өндөр байж дийлэх үү? Хангалттай л биш шүү дээ. Мэдэр жижиг тоглогч юм байрал дээр л юм уу? Урд гэсэн үг бол ер нь ялгуу олон уст бол нэг номерын байрал дээр. Албачгийн байрал дээр нь метр хэрэгдчихвэн л тохирдоо. Монголд бол гэхдээ метр ерчин яг small forward дээр бол тохироод. Тийм, дундажтай орчод байгаа хөөх. Одоо сүүлийн үед ч бас өндөрлөгдсөн, дандаа 2 метр гарч чадсан шүү дээ. Гэхдээ сагсчин биш хэрнээ танаас өндөр нэг хүн бас байна. Одоо таны өмнө өрөх гэж байна. За, энэ бол хим бэгтэр NBA тайлбарлагч Идэр Уга таныг өрж байна. King Eddie. За, ороо. Ай, бацсан. За, сайн уу? Шинэ оны минь төргий. За. За, ер нь танаас бол өндөр хүн годомжинд явж байхад их ер нь баг таралт нэз Монгол улсад бол баг шүү дээ. Таны өндөр хэдлээ? 96. 96. Метр 90 ер дээ. Ер. Та ч хэдтэй л дээ. 29-тэй. 29-тэй гацсан шүү дээ. Гацсан. За зөв. Тэгвэл хүүхэд байхад ер нь 96-атай хүн их ховор доо. Тий. Тэгээд би чи ийм төрсэн шүү дээ. Аа. А тийм үү? Би хэл 900 нэг хэл 900 грамм төрсэн байх шүү дээ. Тэгээд инкубаторт нэг сар болоод. Тэгээд диапрат. Тэгээд энэ нөгөө дотоод төрсэн хүмүүс чи хоёр хэн хөгждөг гинэ. Нэг нь толгоогоор
нэг нь биерээ. Тэгээ би оо юу гэн гол оронд гэж бодсон чинь. Тэгээ ингээд явцсан. Тэгээ ингээд юу гэдэг одоо юм суул ухаан том ухаан хүмүүсээ суулдаад үзэх юм бол бас нөр дутал дүрсэн хүмүүс их байд юм бэлээ. Тэгээ тэнд нэг харамсдаг юм уу? Өндөр үлдсэн юм чинь. Яг тэ хорвоо төр мэдлэл одоо өдөр хүртэл амьдрсан тань болсон гэдэг. Бас баяр үргэхэл юм байна. Тавлын юм да. Аа, тавлын юм да. За тэгэхээр та хоёроос өндөр хүн бас байна. Манай нэтрэлд орж ирэх гэж байна. Бис өндөр үзлээ. Яа харах өндөр вэ? Яа харах өндөр нэ. За энэ бол 3 эсрэг 3 шигшээ агийн тамирчин Defense Machine Цэрэн Баатрыг өрж байна. За баяр юм. Сайхан баярласан уу? Баярласан. Өндөр хүмүүсийн зовлонгоос хэдүүлээ ихлээр яриагаа эхлэе гэж бодлаа. Өндөр хүмүүс чинь нэг бодлыг их жаргалтай, нөгөө бодлыг их зовлонтой. За зовлонг нь эхлээд ярья. Ямар зовлон байна? Жишээлбэл. Бүхтээд юм да. Аа. Бүхтээд үү? Намхан найзуудтай хамт явсараа бүхтгэр болцсон бид. Нэг мэдхэд. Аха. Тийм. Тэгээд би чинь жоохон бүхтгэр шүү дээ. Аха. Тэгээд бас тэрийгээ засах гэж нэлээ. Тэгээ угаасаа яг таны насныхын ер нь жоох намхан байгаах тий. Бүхтгэр байна. Тий. Бид манай насны хүн гэдэг чи одоо тэгээ уулын гайгүй шүү дээ. 29 юу? Тий. Одоо 39 гэдэг чинь тэгээ би одоо мастерс нэгт орчлоо. А альпсаар афтаа өрчин болчлоо тэгээд гайгүй л хэлсэн шүү дээ. Сая өөрт чи тэр зураг хийсэн шүү дээ 10 жилийн дараахан гээд них хөшрүүлэх шүү дээ. Тэр нэг тэгж ярмааргүй байна санжаа. А мастерс намайг чи гэдэг өгөхгүй. Эсвэл мөртлөө нэг нэрүүлтэй үсээ таамаа болчих. Бүгдээр хэлтгэж шүү дээ. Мастерс лигт орсны дараа 2 жилийн дараа илүү 3 жилийн дараа нөгөө ахмадын улсын орох гэж байна шүү дээ. Тэ? Ахмадын улсын оргуулаас ойртцсан л байна да. Тий, орох л юм бий. Сискагийн хувьд өндөр яг хэд вэ? 1.9 шүү дээ. 1.9. Яг 2 метр гэд хэлчихээр бас арай болохгүй юм тий. Хүүцдэг 2 метр 2 шүү дээ. Гэтэл ер нь би зөндөө юм дээрээс харж исэн циркагийн өндрийг 2 метр гэж тэмдэглэсэн гаргасан тийм зүйлүүд айгүйх байдаг шүү дээ. Өтөхгүй өглөөс бол 2 метр яа. Олоос ч бас бүст өндөр өгдөг шүү дээ. Олоос ч бас өндөр өгдөг. Уснаа нэг бүх тамирчин бүүдэжтэй яг өндөр өгдөг. Гэтэл цирка гэдэг үү? Одоо чишэлэл чи 99 2-ын хооронд аяг ойрхон байгаад шүү дээ. Аль нь чи чамд 99 гэж хэлэх нь илүү өртөх юм бэ дээ? 2 метр гэж хэлээ. Чи энэ 2 метр жил шүтсэн өөр өндрийг. Хүмүүс. Дандаа 99-ээр л явсан. 99-ээр л явсан. Уу 9 сарын 5 гэж болохгүй. Уу олон улсад нэг пүүцтэй яадаг бол нэг дээр үе нэг эсмит гээд баг 10 санд зузаан уултаа пүүц байгаа шүү. Тэрийг өмсөд очиход чи 2 м 10 мар бол явчихсан. Тийм баг. Тэгвэл бүр 2 би 2 би юу ч баг пүүцтэй байсан тий. Уусаа уусаа юм чи 7 ус нэмж нэг пүүцтэй хүнц өндөр дээр өгчсэн. 2 м нэг ээ. Гэхдээ ер нь Монгол бас нэг өндөр чи хэдэг гэхэлэр 2 м гэж хэлж байгаа юм бас их цөөхөн дөө. Юу н та хэд чийлэл годамжинд явж байгаа тэр хідэн хуваас нь өндөр байна. Оо Монголд уу? Тийм Монголд. Оо их штэ баг. Тэгээ санчиг өгөхгүй нэ. Одооны хүмүүс амар өсгөлөн болцсон юу н. Одооны хүмүүс одоо оюутны лиг ч юм үзэж байхад эртний хүмүүс бол маш их байгаа. А яг 95-аас дээш бол бас тийм бас их биш харагдаад байлээ. Тэгээд ер нь бол зөв нийт хүн амраа бодвол оо цирк хөдөлгөөн яач утсан баг 80-90 өндөрөх үү? Мм. Найр өс чих баг. Би энэ чи дандаа хүний даг цаа биш даг зин магна хараад явдаг. Юу хүнгээ ботход 2 м-с илүү өндөртэй хүн Монголд юу хідэн ширхэг байдаг бол хитэхгүй шүү дээ. Шарвахаслаас. Шарвахаар үүд яг тэндээ сайн судалгаа хийдэг шүү дээ. Тийм ч дорч. Одоо шарвахын 2 хүч хоёул 2 м гарч ирлээ шүү дээ. Хоёул гарцсан. Тэгээ одоо хин ихийн од толбор өсөд байна. Аа. Сүүлд 2 жилийн өмнө таарахад нэг байсан. Цаахийн таарахад бас нэг өөр болсон. Бүр өсөд шүү дээ. Тэр энэ чинь 25 хүртэл хүн өсдөг шүү дээ тийм 25-аас хойш зогсдог. Тэгэхээр бас амар өсгөлөн бай. За өндөр байхын давуу тал юу байдаг вэ? Үгүй юмд хүрчин шээ. Сасан тавхгүй ботроноос өлчнө гэдэг. Тэр нэг наа чи сул талтаа бас орчд юм аа. Айлд очингууд оо ашгүй өдрөө өрөө төрлөө. За айл чи энийг нэг солиод гэдэг. Дээлт юм арчаад гэдэг. Арчих хэцүү тийм би нэг тоосны илэрэгд болохоор бүр хэцүү. Би нэг өндөр хүмүүсийн зовлон гэдэг нэг Facebook дээр нэг бичлэг явьж байхад харсан байхгүй. Тэгсэн чинь нэг супермаркет дээр явьж байхгүй. Яг нүднийх нь төвшөнд GoPro байрлуулсан. Тэгсэн чинь ингээд нөхдүүд ингээд явьж байгаа байхгүй. Тэгсэн чинь нэг ундаа мундааны хөргөч байдаг шүү дээ. Хөргөчний дээдлийн тоосыг ингэж мингээд чадахгүй. Үнэн даварцсан ингээд хамаг нэг юм муухай юмнууд нь хүний гар хүрдгөөсгүүд нь ингээд харагдсан юм бидээ. Тиймэрхүү зовлон мовлон ер мэдрэгдэхгүй цирк аа.
онгоцон хэцүү шүү дээ. Заавал нөгөө leg space дээр газар суун тий нөгөө аюулгүй гарцсан хэд тий. Тэр чинь заавал тэгээд хилж байгаа юм чинь. Захиалал захиалал. Гэтэ тэр нь тэгээд ямар байн байх шүү дээ. Гэтэ эдийнх нь нүтүүх хэд юм л үний юм хутлаа юм. Юу гэдэг аймаг сандар тий. Юу ямар түүх аа. Энэ болонгоор орчих сангад авчлаа. Хамгийн сүүлд орч ирээд ерөөсөө ингэ нэгдгэр зэрэглэл юм гэж шууд би зэрэг сонсчихсан. Аа тий тий. Бутагаар ярьсан. Манай хоёр ярьсан. Яг ер нь бол бид нөгөө юунд суулчих зүгээр нөгөө бизнес класс баярлаа. Бизнес класс суулсан суугаа явуул зүгээр. Тэг яг манай хоёр чаашлуулахгүй би нөгөө Остер Мастер руу явж явах хоёр зүгээр хүсэл тавьчдын стюардист юм уу. Манай эйжент талхын чинь бас нөгөө иргэний нэстэй олон жил ажилласан хүмүүс байдаг. Манай өвж гавьд хэсэгч болж байна. Тэгэл заримдаа мэдээ танд хүмүүс таарчдаг байхгүй. Тэгэхээр бизнес класс зай байвал суучих гэдэг байхгүй. Тэгэд зай байвал суучих. Уггүй суухгүй шүү дээ. Тэрс би уггүй болоо гэдэг адилхан хууль юм гэж бодсон. Тэгээ чи өөртөө тооцоолж болсон юм биш үү? Тэгээ их сони юм байлээ. Олон нь бол бид бүхэн сая манай компаниараа аялаад ирсэн. Явсан. Явхтаа бол зүгээр энгийн судалцуулсан юм. Тэгээ тэр чи бол плетиг нь бид нэр зарсан. Бид нар плетиг нь мэдчихэж шүү дээ. Тэгээ буцсан чи манай хүн бизнес класс руу очиж суучлаа. Юу болоод байгаа юм бол гэхэж аа танилтай хүн талын чинь ээ. Аа. Тэгэж зохицуулт юм байна. За тэгэхээр та бүхэнд манай нэвтрүүлгийн хамтрагчийн та мэдээллийг бас өгье. За энэ юу вэ гэхээр зэрэг FS International-ийн оруулж ирдэг Сентеро юм их дарс байгаа. Оо манай FS юм уу? Манай манай одоо гоч нэмхийн багийн спонсор шүү. Нэмхийн багийн FS International-ийн оруулж ирдэг. За шинэ оны Сентеро юм их wine байгаа. За тэгээд wine-ийн хувьд бол бас гой зүйлний юу гэхэлээ нэг юм эрчүүдэд зориулсан вайн гэдэг зүйлийг бас эднийх оруулж ирдэг учраас тий. А хэрвээ вайн уух сонирхолтой манай эрчүүд маань байх юм бол бас Сентерогийн вайныг сонирхоод үзэх юм бол та хүмүүс амтлага хийгээд өөрсдийнхөө зүгээс бас фидбек хийх боломжтой байгаа. Эрэхтэй ус үзэм шүү дээ. Шууд мэдчих. Тий, өнөртэй. За тийм ч юм уу ирэм гэж байдгийг. Тий, Испаний бухын үндий болох Торо нутагт тарайж гар аргаар түүн боловсруулсан сайн чанарын Усан үзмийн дарсаа. За дарсны нут ерөнхийдөө бол энийг бол юу хадаг байсан. Дундад зуунд бол хаадуудын эргэлдэг байсан дарс юм байна. Тэгэхээр маш олон урт хугацааны үхтүхтэй гэсэн. Ивент тэтгэгч FS International. Монгол улсаас гадаадын мэрэгжлийн лиг тоглосон анхны тоглогч мөн үү? За тэн дээр бол яг хөө зүгээр шарва холгоно юунд нэг очиж тоглож ирсэн гэсэн. Юу лээ чинь вэ? Харлын юм юу лээ? Аа биш. Харамт бол яг одэр чинь өнгөр өлөө юуны лигт бас байсан. Тэгээ болш үү? Европ юм. Шарва хоо. Тэгээ шарва хоо анхны хүн. Аа тийм үү. Яг хөө тэндээ нөгөө хөвлөм дэлэр амир ярагдал ингэсэн юм бол үрсээ байхгүй. Аа яг албан ёсоор бол тэгээ дараа мэдээж одоо юунд бас тоолсон. Тэгээ харлан болохоор яг тийм мэрэгжлийн лигийн баг үү? Шоуны баг гэдэг утгаараа. Тэгээ ер нь бол хоёрт л орж байгаа гэж орж байгаа. Илрэх угасаа тэгээд хоёуж яг холбож өгөх гэж ядсан юм шүү дээ. Айгүй сайн. Би яг тэрийг асуух гээд. Тэгэхээр ерөнхийдөө санчрын үед жишээлбэл гадаашаа гарах одоо энэ зүйлийг нь хэрхэн яаж тухайн үедээ одоо бүтээж байв гэх юм уу те. Одоо жишээлбэл манай тамирчид маань дахиад гадны лигт тоглох ер нь хэрэг боломжтой байгаа мэрэгжлийн лигт. Яг уу энэ нөгөө саксомынхаа хөгжлийн явцад л гарч ирж байгаа зүйл боломж гэсэн үг. Аа Монгол гэдэг нэр маань Азийн наадмаар ингээд те. Одоо манай эдийн амжилт бол нэлээд сайн олон нийтэд төгссөн. Монгол гэдэг бол сагсаар сайн гэдэг анхны мэдээллийг чинь тэр Азийн наадмаар л гаргасан шүү дээ. Тэрний дараа мэдээж тэр тоглолтыг үзсэн хүмүүс ч гэсэн харж илвсэн баг. Тэгээ Филиппин ч өөрөө сагсамгийн улс бүр үндэсний спорт нь. Тэгээд тэр агентгээ залуу яаж холбогдлоо би сайн санахгүй. Ямар ч зөв холбогдсон. Би нэг шиг юм. Тэгээд тоглолт болсон юм шиг үү? Тэгээд тий. Шин бард мангар арай алданд нь байсан. Тэгээд ингэсэн ер нь бол санчро бэлгүүний байсан тэр үед. А бэлгүүний өндөр нь хитрхи өндөртсөн. Аз импорт тоглогч. Тий. Аз импорт тоглогч метр 95 хүрхгүй ч үлээ 95-аас нөө доошиж үлээ тийм хязгаар заацсан. Өндөр юм биш. Тий. Тий. Тэгээд бэлгүүний хувьд болохоор хит өндөртсөн учраас явах боломжгүй болсон ч гэдэг юм уу те. А өндрийн хувьд болохоор санчруу бол өндрийн үг хангасан ч гэдэг юм уу те. Бас ийм хоёр тоглож хэрэгжсэн байхгүй. Тэгээд тухайн үед чинь энэ хоёр бол яхарахгүй номер 1 2 үздэг байсан юм шүү дээ. Тэгэл холбогдсон, ярилцсан. Тэгээ мэдээж хилний асуудал номер 1 асуудал байсан. Тэгээд энэ асуудал нь ч гэсэн оцсон он ч гэсэн маш том асуудал болсон. Яг л тэр хүлээж авсан нөгөө дасгалжуулагч маань те. А санчрыг яхарахгүй гадуурхсан. Тэгээ өөрөө бас нэг импорт тоглож авчрах гээд байсан юм бэ лээ. Солонгосоос. Тэрийн битэр сүулт мэдсэн.
Тэр нь бас магадгүй манай хүний талбад гарахгүй марахгүй толботой жисэн. Бас нэг жижиг уус төр явцсан юм шиг байгаа маа. Би тэгж хардсан. Угасаа ер нь бол тэгсэн бохоггүй. Би ч нэг угасаа нэг манайх шиг ингээд манайх монголчууд шиг аюул дэмжиж байна. Дүү аим шиг. Тэгээд нэг толуус уурсан үед нэлээ хил ам гарсан бохоггүй гэсэн. Тэгээд ерөөхдөө би өөр нь буцыг санал би бас өөрөө тавьсан бохоггүй. Тэгсэн чинь наваа 14 оног хүлээж чичээ. Тэгвэл би нэг солиосоос толгоч авчи. Тэгээд буцчих гээд. Тэгээд би 14 оног хүлээж аяачсан. Тийм. Тэгээ тэр нь санхүүтэй холбоотой юм шиг үйл. Ягаад гэвэл тэр засварч тэр импорт холбоочийг гаднаас авчирнгуут өөрөө цалингаар хувийг авна. Нэгсэн доо. Тэгэхээр эн чинь бас нэг юм мөнгөний хөшүүрг бас давхар яваад байгаа байхгүй. А санчруулга талбай дээр гарсан цөөхөн минутанд бол хийдгээ хийгээд үзэгчтэйг орлуул. Одоо урт саяхан 2-7 хоногийн өмнө л чиний тухайн нийтлэл дахиад гарсан байгаа байхгүй. Санчир хэрвээ үлдсэн бол тэр засварч байгааг өөрчилж байгаад боломжийг нөхсөн бол Орландо гээд бас тэнийг хөрөөсөн шүү дээ. Америк инбэ тоглож ирсэн тий. Энэ хоёр хамт бол ингээ бүр ингээ гар хэл явах боломжтой байсан ч гэдэг юм. Яг эргээ харахад энэ бол зүгээр амар гой түүх үлдсэн тийм ямар ч юм маш гой туршлага болоод гадны бэлтгэлд яваад тийм санчир өвч гсэн бас сонирхолтой байсан билүү гэдэг нь хэлсэн аруу. Мэргэжлийн үед яг нөгөө нэг асан бүхий лиг гэдэг чи бас гой л байсан та. Та сая тухайн үед энэ хоёр чи 1-2 гэдэг байсан шүү дээ тийм. Би хий хоёр уу? Бэлгүн санчир хоёр уу? Тийм. Тэгээ хин нэг юм бол нэг жоохон өнцгтэй юм хэлээ. Одоо чи явахгүй одоо нэг Майкл Джордан хийв шээ. Майкл Джордан, Коби Брайант хоёргүй би 1-2-ыг хэлж болж байгаа байхгүй. Ягаад гэвэл тэдэр чи хоёул эсч юм байл. А бэлгүүн санчруулын байрал өөр байхгүй. Нэг нь одоо SF юу гэдэг юм одоо нүг PF болоо явчихсан. Санчруул эсчийг нь болох жийл болох. Тэгэхээр өөртөөгөө байрал дээр л нэг байхгүй. Окей. Цэрка нэр хитэ орноор явсан би ингээд. Тэр шиг яриад л. Тий. Ер нь 30 гаруй орнд явсан. Яа. 30 гаруй орноор. Гэтэ ер нь 30 гаруй орн дотор яг нэг 3 эсрэг 3 сагсан бөмбөгөөр дамжиж явсан орнууд нь ер нь хідэв үнэ эзлэх вэ. Тэгэл 30 гарны л эзлэх. Ер нь бол өөрөө сагсан бөмбөгөөс гадна нэг айлт цугаалах юм хэр туртай. Энэ цугаалт туртай шүү дээ. Гэтэ сагсан бөмбөгөөр цугаалсан. Тий. Гэтэ яалтчгүй би 3 эсрэг 3-ыг нэг харж авдсан. Нилийн явдаг шүү те. Ажил, хобби, аялал гур үнийг болцсон байгаа. Тэг. Одоо ингэ таадаг харахаар аюу гоё гоё азтай байгаа шүү дээ. Тэ шүү дээ. Аа. Гоё гэдэг. Би ингээ хараад ангууд манай монголчууд чинь одоо ингээд 3 эсрэг 3 дээр одоо ингээд дэлхийн төрсөлтөөс хэмжээнд болчлоо. Тэнгүүд хамгаалтаараа маш сайн гэдэг циркаг болт гэдэг. Тэ ямар нэгэн байдлаар өөр улсын нэрийн өмнөөс тоглооч гэж санал ирж ирсэн үү? Аа, ер нь бол яг манай Азиуд одоо шүүдэг Солонгос те, Япон одоо хятад бид Азийн багуудаас бол бид төрүн байнгын санал ирдэг. Тэгээ. Тасчлагчийн санал бол тоглогчийн санал манай баг тэрнээ тоглох боломжтой юу? Одоо бид чинь нөгөө нэг нэг баг дөрөв гишүүнтэй байдаг шүү дээ. Дөрөвс таван гишүүн тэгэхээр ингэж ордог болохоор тэр багт ингэж тоглох уусах боломжтой юу? Тэгээд тэр тактик юу бас солицгий гэдэг гэсэн тийм сандад аюух байдаг. Тэгээд бид нар яг одоо угаасаа өөртөө энерги ресурс клубын дор байдаг болохоор ер нь яг Монгол улс санал явж байгаа болохоор тэр зүйлийг бол нэг актер. За тэр сонсож байна уу хүмүүсээ? Сонсож байна уу? Одоо энэ спортын хүмүүсийг маш сайн дэмжихгүй бол бид бүхэн Монголынхоо нэрийг гаргаж аваа тамирчдыг алтгах нь вэ шүү. Ер нь ихтэй маш олон салбар дээр энэ зүйл сүлээд их анзаарахдах болсон. Бага. За окей. За ерөнхийдөө бол энд маш олон улс орноор явсан. За спортоор дамжиж ингэж их гой гой газруудыг үзсэн хүмүүс байгаа учраас би туг асуунаа. За уулын саяхан Энэ тогнуудыг би бас зарим нь өөрөө мэдхгүй. А давхар хариулаад явна гэсэн үг. А тэгэхээр үе. Энэ бол тог байгаа. Тийм ус үү гэмээ. Би мэдэх нэг нэг нь би мэдхгүй нэг нэ би бас өөрөө мэдхгүй. Энэ бол бэлдчих өгсөн юм байгаа. За тэгэхээр энэ дээр ямар нэгэн байдлаар ялагч хийж бол байхгүй. Гэхдээ зүгээр яг хин нолон тог мэдгээ үзье гэж бодлоо. За окей. Энэ ямар улсын тог вэ? Наад чим биш үү? Айгуу тийм ойрхон байна. За би энийг бол мэдчихэйн. Энэ яаж ойрхон байгаа юм бэ тийм үү? Энэ ойрхон байгаа юм тийм. Харчихсан юм уу? Би нэлээд харчихсан. За би зүгээр Африкийн улс гэж таа. Африк биш. No. Африк биш. Наа чи Ази улс. Ази тий. Ти. Ази. Ази баха. Ази та наа чи нэг тийм. Би зүүн гараад байгаа шүү дээ. Ногоон дээр улаан юм тий. Японд таарах юм уу? Би нөгөө бас өөрийгөө гээд өнг бас анзаард юм уу? За бууд. Наач юу ихгүй Оман. Фижи. Оман биш ээ. Оман. Фижи чи зүгээр арал энэ тест. Оман уу, наач нэг тэр зүй.
Бангладеш билүү? Оо, Бангладеш. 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 Чи Бангладеш ямар амт? Саксам уу мөгэрсэс нэр манай Гэзи маань байгаа. Гэзигээ ерөөсөө хэдүүлээ сайд орсон. Аа, чи осын дос ингэж энэ. Оо, за гоё. Аврах штэ, чи. Манай Фрэдлиг аврах. Чи штэ, аврах штэ, зүгээр байсан бэ. Бас бүгд зүс. Бүгдээ зүг үгүй. Тэг бүгд яг томдсон тий. Амар томдсон хойлоо баг. Манай гизэгт чи ер нь тиймэрхүү юмнууд бүгд томддаг. Гэхдээ юм сүмбэн уруутай. За энэ дэр гизэг бас давхар таалцж байна шүү. За энэ аль улсын төг вэ? Засгийн газар ордно усч тий. Энэ бол нэг 1100 онд баригдсан Angkor Wat гэдэг хотынх нь бэлэг тэмдэг болсон символ. Зунаач нэг Angkor Wat. За тэр улсын Siem Reap гэдэг хотод байдаг. Өвөр хот нь уу? Тийм. Siem Reap гэдэг хотод байдаг. Angkor Wat гэдэг зүйл байгаа энэ. А тэгээ улс нь ямар улс? Аа зэм шиг байна. За тийм. Зүүн өмнөд Аз. Зүүн өвөр зүүн өмнөд Аз. Тийм. Дөрөв өдөр халуун уран байх нь. Бирм. А? Бирм. Би Бирм гэж ямар улс байдгийг ч мэдэхгүй юм байна. Burma гэдэг чинь. Оо тийм мэдэхгүй гэдэг. Бэмүүд уурж яриад байна. Тэр хэвд байдаг баха. Тэрүүдээ л талаач би таах уу? Таахгүй. Буудах юм байна уу? Буудах уу? Манай хоёр хэлэх үү? Таиландтай орох уу? Таиландтай орох. Мангар жижиг. Наача хаан зэрэг юм байна те. Харин тийм. Нөгөө жижиг ус нөгөө юу? Юу? Оо, Бирми нөгөө усхгүй юу? Хаа их ойрхоцсон юм байна. Тий, ойрхоцсон. Бид нар нөгөө юу усхгүй Таиланд утсан байхгүй юу? Юу? Биса барин төр өвслөж ийсэн юм аа. Бирми нөгөөх нь. За. Биштэй тийм англиараа болох л юм. Камбож гэдэг бол. Камбож биш. Энэ камбож юм уу? Ямар өөртөө тийм. Аа, тавч наач аах юм байна. Бас хэлчихсэн байхгүй юу? Яасаа бодчихсан камбож гэдэг. За, дараагийнх нь үстэй. Наач бол айлгүй шүү дээ би нөө. За. За. Куб. За, куб. Аа, дурлаж. Грек. За, грек. Юу спайн үү? За. Биш наач ихтэй бүр 13 дугаар 12 10 дугаар зомны юу? Одооныхон туг юм уу? Ой. Одооныхон туг юм уу? Биш наач. Юуны туг юм шүү? Усыг Барсагийн. Биш. Барсагийн биш ээ наач. Юуны туг вэ? Канондар гардаг туг биш наач. Анги Харри Поттер биш үү? Хагвартс дэг үү? Тэгээ. Испан нам чуултаа таамар нэр. Барса гэдэг бол бас тийм шүү дээ. Баан тийм нэг асууж байна. Үш барсыг гомдох үед чи. Яа, чи бүр арай. За хагарт. За дараагийн. Хэрэг. За энэ тгийг дөг байна. Казахстан. За Казахстан баларч байна. Баларч байна. За дараагийнх нь. Энэ дээр бас ямар хөглөлтэй юм бол та ба. Ямар кино байна. Энэ улсын дөг. Улс байна тий. Ягарахгүй улсын. Түрктэй ойрхон л болсон шүү. За үгүй. Үгүй мө. Зүүн дээр зөөс. О бас уу. Алтай сартай л болсон наа. Тэр нэг жигнэг биер мэн юм биш үстэ. Биер биш үл авчлаа тий. Аа за энэ Непал. Непал аа. Тий биш үстэ. Сайн нэг уулын авирч чиг киног үзсэн шүү. Улаач арс суулгаа. За. Тий Корея. За дараагийнх нь. Оо наач ихтэй амар буруу. Наач ямар сонио. Монгол улсын төрөл ба ямар сонио. Шуур үрч. Монголд нь шидэг үү. За, за энэ бол альч улсын тог биш байгаа. За, би энэ улсын тогийг би өөрөө ч мэдэхгүй байна. Парагвай. Наач юу дээр шүү. Парагвайч юм шүү. Би орж ирэх аз юм шүү. Орж ирэхээ өмнө би энэ тогноод их харсан юм. Иран Ирантай ойрлцоо. Энийг бол мэдэхгүй. Иран оног юунуудын нэг төв аз юм уу? Тэд нэрхтээ адилхан юм хөт. Лонгон дотроо заам лав байна. Тэгэхээр заантай уусан. Тэгвэл биш юм. Заа байна. Зааны нэг заа багт. Заа байна, заа байна. Мексик юу ч мексик. Мексик ч юм уу. Харин заантай байна. Оо мексик хэд төстэй юм бэлээ? Мексик ч. Энэ адилхан энд голын зураг нь өөр юм бэлээ. Ногоон л орж ирж байна мексик ч. Тий. Ногоон тохон. Мексик. Чи сайн мексик дээ. Ногоон хамгийн зүйл нь бол орж ирчихнэ. Игтээ голдоо нэг юм тий. Наач ястаа битгүй. Ямар ч заантай л болсон. Болоо тас. За. Оо Сауди Араб. Сауди Араб. За ёстой нөгөө нэг баатар. Оо наач. Оо наач. Ти гот наач юу? House of Starks. House of Starks. Яна бид тэгэмээ. За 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 маш их баярлаа ингээд манай ихнийс мөн хүрээд өндөрлөж байгаа. Одоо Синжини Мастер Санчи 3 эсрэг 3 шогийн тамирчин Цэрэнбаатар НБ талбч идэр ууг нар маань хүлцээ ирсэн байна. За за.
Яа. За тэгээ 91 явуулчих тий. 91 явуулчих. Бид тулгчих гэж өг. Тэгтээ он гараад ерөөсөө алхахгүй л амсгүй юм шүү дээ. Үстэ баян бас тулгах юм явах тий. Нэг л тулгах. Энийг ингэж барих хэрэгтэй байх юм байна. Би бас нэг сүлд нэвтрүүлийнхаа ингэж гэсэн лөө. Нэвтрүүлийнхаа нэг комментиг уншижсэн чи би өөрөө их буруу ярьд юм байна. Одоо ингэдэг гэсэн шүү дээ. Жон заварч гоо. Ингээд ай гарддаг шүү дээ. Ээ. Тихнэсээ юу? Тэг хүмүүдэд өгдөг шүү дээ. Оо тэгээ. Бич бич. За би энэ чинь бид аа. Юу гэж дуурдаг аа. Бид аа. Заавраалаад байна. Энэ стакан хөлих байна. Заа. Загт юм шиг. Зүгээр юм болж байна. Тэгээс 3 цаадад зүгээр ингэсэн юм байна. Ийм үү? Тэ. Одоо бүгд нэг жоохон эмгэгтэй чинь тухай ярилцгаа. Өө тэгээ тэгээ. За тэгээ. Сайнчтай баах эмгэгтэй үний надаас гарч ирсэн дээ тий. Аа тийм дээ. Үс тэр нэрээ юу юм бэ? Тэр индүү миндүүгээр яадаг юм бэ санчраа? Нуцаа индүүдтэй юм уу? Ус буцдагчтэй тэр чинь доотлох нь буцлагдаг энэ юу байхгүй залгуур байхгүй шүү дээ. Тэгээ халуун баригч тий. За та тэр хиймэл үсээр яад юм бэ? Альвис тэр мегабри сургалт сурч байгаа. Шүний анги. Орой биш шүний анги. Үстэ энэ дүүгээр яг айд үсээ энэ дүүтхөө. Тэр үсийг. Би ч одоо тэгээд энэ дүүтхээр тийм урт толцсон байдаг юм уу? Тэрчлээ дэрчлээ бурж байгаа. Тэрчлээ бурж байгаа юм биш бас. Миний үс урахаараа бурж байгаа. За ерөнхийдөө гэж штэ тэ. Эмэгтэй хүмүүс бол өндөр эрэгтэйчүүдэд дийлэн хэрэг дуртай байдаг аа. За тэгвэл өндөр эрэгтэй хүнд дургу төрлийн эмэгтэй хүмүүс гэж бас байна уу? Өндөр. Өөрөөсөө өндөр. Гөөгөө. Хитрхийн өндөр гэдэг тийм юу гарч ирэхөө? Комплайн гарч ирэхөө? Тэгвэл зөвхөн хошин ярих юм бол өндөр турхтай эрэгтэй, өндөр турхтай эмэгтэй хоёр одоо юм аа хэлнэ шүү дээ. Тэг чи гал гарна шүү дээ. Гэхдээ үрэлцээд байгаа орон нутгаар гал гарна. Тэр бол тэр болохгүй шүү дээ. Ямар аа. Шүүд юм дээ. Эмэгтэй байдлаар ярих гэсэн чи бүр амар юм яриад байгаа. Өөнийг сонирхолтой байнарахад яасан юм бэ? Би нөгөө sex talk гэдэг контент хийх гэдэг байгаа байхгүй. Аа за. Тэг чи яагаад судлахгүй юу тэр? Гэсэн чи тийм би орж болох уу? Чи номер нэг зоо. Чи хажууд ингэ байж штэ тий. Тэгээ. Тэгээ. Би энэ дээр нэг гэтэл олон шум тавиал байж ий нөгөө нэг эвгүй шум тавиал байж ий. Чи ямар нэгэн байдлаар нэрэ тоглоомчгүй ингээ эмгтэн хүмүүс ингээ хоёлаа ингээ нийлээ гэсч аа ми бодсоос чи хитрхи өндөр юм а гэдэг тийм сонсож байсан уу? Хамгийн өндөр л нараад байна. Тий. Өөр нэгтээс насан штэ. Өвтөр л асуудал гэж зүгүү штэ. Ямар нэг юм зүйл байсан. Тийм асуудал бол үүсэж байгаагүй юу? Аа. Айгүй л хөт. Бистик жоохон одцгүй тийм асуухаад. За, хэрвээ та хэд ямар нэгэн байдлаар өөрсдийгөө намхан байсан бол гэж төсөөлж байсан байх. Хэрвээ намхан байсан бол яах байсан бол гэж хэрэв бодож ирсэн байд. Митэр талмал ч юм уу тийм. Амар ааштай л байсан. Аштай. Энэ нь намхны синдром гэж байдаг. Шорт синдром гэж байгаа шүү дээ. Шорт синдром байгаа. Энэ манай сахисныхны дотор намхан тамирчид дотор их байдаг. Тэгэд нэр ус цагаад яах вэ? Амар авирштай, ааштай тестээ. Талбай дээр хүртэл тоглож байгаа нүртэл юм шар хортой байдаг. Ер нь. Ер нь бол намхан хүмүүсийн нэг юм синдромын асуудал байгаа шүү. Тэгээд тийм л байх юм билэх гэж бодлоо. Одоо тэр бидний тоо синдром мендром байна. Амбуки. Тий. Нэр мэр дурлаад яах юм бэ? Амар хамаа. Хамгийн гайгүй нь харин манай харин сэгэш байр. Сэгэт ямар ч хэлэхгүй юм байна. За. Бидгэд. Тэгтээ зарим намхан тоглогчд бол бүр амар найс биш дээ. Манай сэгэ юу гэж хэлээ, тий. Оо сэгэ бол юу таамаас нүх гарахгүй шүү. Техник юу нь авчихсан юм уу сэгэ амьдрал та. Би бас янз бүр л өгдөг баг. Юу нь хүн дэй юм байна. Өндөр намдаа биш юм шиг байна. Ер нь нэг юм өндөр залуучууд чинь дандаа ихэвчлэн тийм өндөр юм ихтэйчүүдтэй. Ихтэй нөхөн болсон эсвэл үргэж байгаа ч юм уу тийм байдаг шүү дээ. Өндөр залуучууд уу? Өндөр залуучууд өндөр юм ихтэйчүүдтэй тийг бид бүр тийм байх шүү. Харин намдаа байх юм шүү. Бид гэж боддог шүү. Агаа шүү. Агаа ер нь ингээ анзаараад байна. Ер нь ингээ санаа зөвхөн өндөрөнд байгаа. Хэд үлээ? 60 60 тийм. 68. Тийм тэр авцал. Яг сайн өндөр рүү явчлаа дээ. Би зүгээр тэгээд байдаг болохоо зүгээр гэхдээ өндөр эмхтэй хүн бол яаж ч утсан өндөр эрэгтэй хүнийг сонирхох тээ.
зөв. Тийм баха. Тэр барыг ойлгомжтой баха. Метр 80-тай эмэгтэй хүн. Ер нь зөвөр эмэгтэй хүний хувьд заа яа. Өөрөөсөө намхан эрэгтэй хүмүүс өнөрөхгүй юм шиг. Зөв байглаараа. Одоо метр 50-тай эмэгтэй хүн бол тээ. Метр 49-т эрэгтэй хүн гэж. 2-3 дугаар анги хүүхдүүд юм хайшаа дээ. Метр 50 49. Метр 49-т эрэгтэй. Би зөв жишээ. Тэр тройлер би юу вэ? Юу секс ток гэдэг юм бэ? За тэгэхээр өнгөрсөн 1 сарын 2-нд маа дэдлийг нээлт болсон. Тэгээ дэдлийг маа нэгдлээ. Дэдлийг маа нэгдлээ. За тэгээд яг үнийг хэлэхэд нарийн ширийн мэдээллийг нь бол би болчихлол мэдхгүй байгаа. Тэгээд дэдлийг маань хэрхэн яаж яваад нэгдвэ? За, энэ хооронд зөндөө асуудал гарч ирлээ. Тэгээд бид нар бас энэ бас тээ энэ шоунд орж байгаа учраас бас хэтэрхий харбараа нэг нь яриад яах вэ? Тэр талаар бас жоохон мэдээллийг нь өгвөл. Би бол өөртөө юмш мэдээлгүй шүү. Тийм үү? Би харин ястаа хүмүүсээ сонсоод нэрээ яаж энийж ийн гэж яваадсан. Тэгэхээр манай хоёр илүү сайн мэдчихэж байна. Тийм, ер нь бол яг хэвчээ нэг бас олон жил одоо ингэ тустаа ингэ 21-ний амгийн лиг дэдлийг гэж олон жил явсан. Тэгээд угаасаа л яг хэвчээ би нэг цаг хугацааны хувьд гэх юм уу тий. Яг шиг нэг цаг юм биш. Тий, бараг л 10 жил болчих واخгүй тий. Тэгэхээр чи нэг цаг хугацааны хувьд бас эргээд нэг юм чинь бас ингээд нийлэх тийм юм даа шатандаа болсон юм болов уу гэж би. Яг бүх юм л таарлаа л даа гэж харагдав. Ерөөд яг тамирчид бол ерөөд энийг эсэргүүцсэн. Аа тамирчтай холбоо гэдэг юм байгуулаад ингээд ингэж амар амар тустаа ингээд лиг баймар нэгс лиг баймар байна гэдэг юм. Шаардлагууд өгөөд хоёр албад тавьсан. Би бинийг эсрэг тоглоогүй бас удсан хүмүүс олон багш тамирчтэй үү? Тийм биз дээ. Ялангуяа хоёр лиг. Яг зүгээр яг биенийг шиг гэхээс илүү явахгүй нөө нэг. Ахихаа очиж ингээд очиж мочиж ингээд тоглоод болоод үзэж нэг нэг 21 доногод давхар ийш очиж тоглож өрөө. Тэгж бол бас авин нийлэл бас өнөөдөр 13 багтай лиг гэдэг чинь. Энэ ч лигийн түүхэнд анхаарах шүү дээ. 13 тийм том лиг болж байна. Би жирэг. Хайд бас нөгөө юугаар сандсан баа шүү дээ. Тав эсрэг тав. Тийм шүү дээ. Хоёр дуудсан байгаа юм тийм. Би юу бас яачтай юм. Та ер нь ярилцаад байгаа. Нэр үсэж яг ойл татдаг. Тийм дээ шүү дээ. Одоо баг ингэсгээ яриад байна. Зайд минь гоё уучих. Гурвын энэ дээр сагсаа яриад. Энд дэр бириг юу даваач. Ээдэл болчихсон. Тэгээд ерөнхийдөө тэгтээ яг лиг маань нэгтгэх гэж бас арай хитрхий урд удаан цаг хугацааг бас үдчихүү гэж бодож байна. Энэ хооронд бас нэг яг одоо санчрийн хөвч төр циркагийн хөвч төр яг хамгийн гол те амжилтаа гарах он жилүүд нь бас өнгөрчлөө гэж би бас хувьдаа бас хараад байгаа шүү дээ. Тэгээ одоо энэ угаасаа тэгэл болоод өнгөрчсөн юм чинь яг одоо бидний дараа үе те залуучууд дахиж одоо ийм одоо ийм байдал ч юм уу ингээд бити хохросоо те ингээс гэдэг л одоо ерөөсө ганц өсч байгаа юм бол тэр байгаа. Одоо зөндөө олон чадвар залуучууд гарч иж байгаа те бид нар бас яг ийд тоглох үе дээр ингээд хохрохгүй ингээд бас гоё сурам жаргаж байгаа тийм юмд орчин гэж байна. Ерөөсө гол юм. Энэ өдөртөө зохион байгуулагч тэр тасалжуурай тоглогч нар ч тэр үзэгчд ч тэр ялгаагүй. Хэвлэлийнхэн ч тэр ялгаагүй тий. Би одоо жишээлбэл энэ хоёр холбооны хагаралт би өөрийгөө бол амар том өрнөлөө үзүүлсэн гэж боддог байхгүй. Сөрөөр. Одоо эргэ харахаар. Би нэг талд нь ороод би нэг талын талаар сошиалар баахан битчихсэн. Эргэ харсан чинь гоо. Би бас өөрө харгалах юм дээр горцсон л явжсэн байна. Тэгээ одоо ингээ бидний замыг туулах ёстой юм шиг харагдаад байна. Ер нь ямар ч улсын хөгжил ямар ч нэг юм туулж ийж тэдний сургамж аваад дахиж энэ давтагдахгүй гээр явах ёстой. А ер нь энэ алдаагаа дахиад давтах юм бол ёстой тэнийг нөгөө өөр юу вэ? Тэгвэл өөр юу вэ? Дахиад одоо хуваагдвал одоо ёстой бойлид одоо бидний ёстой заяа нэг юм байна, тавилын нэг юм байна. Одоо бойлид бол гэж өөр яах. Тэрс сагсан Монгол номер 1 спорт. Гэхдээ үнэн шүү дээ. Хичээлж байгаа туулж байгаа хөгжлийн тоогоор судалгаагаш судалгаагаар гараад ирсэн. Тэгээ сая одоо юу гэдэг нь одоо саксумын шин төрөл гарч ирээд одоо шүр олимпийн төрөл болчихлоо. Та эдэрийг мэдчихвэ шүү дээ. Гадуур дэлхийн нэгээр аялж явж байна тий. Тэгээд одоо юу гэдэг нь манай Монголын тамирчид одоо манай инхийн одоо би бол одоо нэг цагаан ялгаас хол байл гэж байгаа. Инхийн одоо инсэд орж байна тий. Инсэг 1-р дивизион бол түүх бүтэж байна. Ард нь Америкт гоо нилээдэн залуучууд байна. Японы тамирчид байна, Солонгос тамирчид байна. Тайванд байна. Тайванд байна. Тэг бид нар ч амар цөөхөлөө мөртлөө яг хүн амд нуугаад ингэ үүсэх юм бол мундаг саксчдын тоогоор бид нар амар л байгаа. Бараг литви араас орно шүү. Бодлоч юм бол. Литвч нэг 3 сая гаруй юм байна. Тэгсэн мөртөө сагсан мөнгө орно. Литв байна. Эсвэл латв гэдэг чинь намдаа 3 сая. Латв бас зөвхөн тийм. Тэгэхээр амар гоё том боломж нээгдэж байгаа. Энд дээрэл бүх талууд л дор дороо энэ том зүйлээс сургамж аваад явах хэрэгтэй. Одоо энэ гадны том мэрэгжлийн лигүүд байна л да. Жишээлбэл NBA гээд
бид нар зүгээр хамгийн сайн мэдгээр нь тооцоод үзэх юм бол LeBron James ч юм уу тий одоо жишээлбэл 36 тий 36 7-тай хэрнээ мэрэгжлийн төвшөнд тоглоод байна. А тэгвэл энэ хүмүүсийн эдэлж байгаа хэрэгжилж байгаа амьдралынх нь нөгөө нэг юм circle нь биднийхээс мэдээж хэрэг ондоо байгаа бах тий. А тэгэхээр Монголын төвшөнд жишээлбэл мэрэгжлийн төвшөнд тоглоход тэр хэмжээнд тоглоход тэр насан дээр очиж тоглоход боломж хэрэг байгаа. Одоо л яг бол одоос нэг нэг юу спортын шинжилгээ гэдэг чинь өгч байгаа болохоор чи бид нар хаанаас хаанаас мэдээлэл авчулж байна. Спортын хэмжээндээс зөвлөгөө авчин тий одоо юу гэдэг нь биенүүд эрдэс бодис одоо тий юу гэдэг нь тий тэдрийг л аягүй сайн нөхчих хэстэй юм байна. Би бол тийж ойлгосон. Одоо нэг эмээр бол эмээр бэлдмлэр бол бэлдмлэр. Яг л намайг бэлдмлэр шиг тоглож байгаа нэг тий шинжилгээ аваад тий биенүүд одоо намайг тө тоглож одоо 39 тий байсан штеп. Тэр марк агүй жэж хэлдэг бил. Тий одоо л тоглож байгаа штеп. Одоо 40 хэдтэй штеп. 40 тий. Тэр шүүр Филиппиныга бүр тий бүр тэгэхээр тэр юмнуудаас амар сайн өгөхөд гол нүг яг тэр нүг амьдлын хэв маяг тэгээд тэр нүг би одоо эргэж нүрээс сэргээх гэдэг юм уу сэргийн засах гэдэг юм яг тэр юмнууд бол амар сайн хэрэгжүүл ерөнхийдөө 38-с үрэлт тоож болох байхгүй манайч яг нэг яг нэг дэвшил ухаанаар явгуу ингээд явцсан болохоор нүг хөлс өөр хамгийн амар эрдсэн алж чаж тэгүүд нүг өвдгөр өвддөг шаагаар хатгадаг гэдэг тэр чинь нүг 30 гараа 30 дараа тамишны өөр их форм л та одоо юу гэдэг чи яг дэлхийн одоо юу гэдэг эрүүл мэндийн тамирчны яхаар хэдэн наснаас эхэлснээр шалтгаалж ерөөхдөө яг тэрийг бэрдэм билээ. Тэнгүүд одоо жишээ нь би ихээр одоо 15 настай эхэлсэн байх юм бол форумтай байх жилийн дахин 20 жил гэхэд 35 жил биш үү? А тэр нь болохоор ерөөхдөө яг нэг 15 жил дээр 20 жил 35 20 жил нь бол яг өөрийнх нь одоо юу гэдэг чинь баг зэргийн хэрэглээгээр ингэж барих болох боломжтой байхгүй. А тэнгүүд цааштайгаа дахиад 10 жил сунгахын тулд одоо яг түрүүний хэлтэ тэр эрдэс бодис мөн зөв техник дадал зуршил одоо сайн амрах тий тэр мөрийг одоо юу гэдэг чинь дандаа юм циклтэй одоо нэг юм одоо би сан ингээ сербид бид нар ингээ багаараа явж дандаа бэлтгэл ин хоёр удаа хилээлт 3 сар 3 удаа тэнгүүд серб чинь бол одоо сагсараа бол бас дэлхийн топ 5-д энэ ш тэгэхэд серб хүмүүсийн би хааны хөгжил өрхөдөө айгуу тийм гой бигч хөгжилт хүмүүсэд байхгүй ер юм гоо юм аа одоо нэг юм одоо тэгээ их том бидтэй дээрэс нь одоо ингээ хөгжтөн ингээ зүгээр удамжаар явж байгаа хүмүүс ингээ тайм тийм. Тэнгүүд яг юу ихэр бүх хүмүүс нь ингээ спорт оролцсон байдаг. Тэр үүрээ нөгөө нэг спортынхаа яг юуг ойлгосон бэхээр нөгөө нэг эрүүл мэндийн тал руугаа тэрийг ойлгочоод тэнгүүтээ яг энэ сайн шинжлэх ухааны үндэстэй бүх юмудаа ингээ багасаа ингээ яг ингээ ээлж одоо юу гэдэг дараалтаа ингээ одоо шиний зөв хөдөлгөөн зөв юу гэдэг ерөөс ингээ яг ухамсарлалцсан. Тэр үүрээ ингээ дараа дараагийн гендэ үлдээгээ явцсан болохоор тэр спорт найг хөгжлөв. Одоо яг Монголын хэмжээнд болохоор одоо ингээд хүүхдүүд өсөж ийн гэж ярьж штэ тий. Сая бид нар ярьлаа. Одоо ер нь хүмүүс хүүхдүүд өндөр болоод байна шүү үний дээр гэдэг. Энийг бол би ингээд яг нэг ойрын зүйл хараад байгаа зүйл нь бидний одоо юу гэдэг чинь аав ээжийн хэрэгжилж идэлжсэн зүйл одоо идэж хэрэгжилжсэн юм уу тэгэхээр дандаа ерөөхдөө мах гурил тий. Ер нь будаал өсөн штэ. Тэнгүүт чинь бидний одоо 1980-90 оноос хоош хэрэгжилж байгаа одоо хойш одоо бид нар одоо төрлөө гэж бодоход тэрний тэнд ээж аваас ингээд адилхан идэж хэрэглээд янгууд нь гент нь өөрчлөлт орж штэ. Тэр ингээд тэр хитминлэг байдлынх нь одоо али эрдэсэг юмнууд нь арай их олоод ирэхээр тэр нэг одоо гент нь өөрчлөлт ороод тэр ингээд хүмүүсийн өсөлт хөгжилт нь ингээд дараагийн нэг левел төвшөнд ингээд хүрээд өөр болж байгаа юм уу гэсэн юм харагдаад байгаа юм. Тэргүйс одоо нэг хүмүүс нэг тийм арай өөр штэ тий. Тий айгүй уурт. Тэгээд одоо энэ бодол сэтгэж байгаа ч хүртэл өөр болчих таах юм. Тэгэхээр яг спорт яг энүүтэй адилхан бас ингээд формо барих талт гэдэг дээр бодоо явахаар одоо яг Монголд одоо хамгийн форм ерсэн би одоо төрөө хаа гэж бодож байгаа шүү дээ. Тий. Үгүй тий. Явж чангараа тий. Тэгээ тэр хүн ингээ хараад яхаар ингээ яваа. Вэнэн болгоцсон юм шүү дээ. Тий. Тэнгүү тэнгүү баарыг залах уу баарыг манаас залах юм. Баарыг иччихэж байна. Тий, тий, тий. Тэр хүний би яаж. Тэгэхээр тэр хүн болохоор яг тэр сайнны тэр хөдөлгөөний одоо физикэл тал тий. Тэгээ дээрэс нь тэр эрдэс бодис тэр зүйлийг өөрөө амар тийм хямж яваа тэрүүгээрээ бас ингээд үлгэр дуурайд үзүүл яваад байгаа. Шинжлэхүйн талаас энэ миний хамгийн гол харж байгаа юм одоо юу гэхэлэр одоо бол бизнес талаас өгч хэвчээ тоо спорт. Бизнес талаас одоо энэ жишээл агент гэж хүн гарч ирэх хэвчээ байхгүй. Одоо энэ тамирчид чи агенттэй байх хэвчээ. Энэ тамирчид тэр гэрэмэрийн мөнгө төрөлөөр санаа зовх ёсгүй юм. Яг үнэндээ тэрнийх нь ажлыг өөр хүмүүс хийж явах ёстой юм. Гэрээгийн зураа тэд нар чи яг шударга гэрээ хийх гээд байгаа юм. А одоо бол манай Монголын сагс бол маш олон жил Монголын бүх спорт олон жил яг одоо үди хин нөгөө багш нуу тасч удач нуу хин хинийхээ сайн таньдгүү гэдэг байдлаар бага бүрдүүл явж байна. Агенттай болоод ирвэл энэ илүү бизнес талаас өгчөд. Заавал энэ тоглогч чинь бизнес рүү орох шаардлагагүй. Ямар рекламанд тоглож болох юм? Тэмс тээ.
одоо ямар нэгэн брендинг одоо үгүй хөөсөрэй болж болох юм. Одоо энэ хоёр тамирчин яг одоогийн байдлаар те орлогын их усрыг сагсаасаа гадуур хитнөрөг болж байгаа юм. Хангалтгүй л байна шүү дээ. А гэтэл имбед яаж? Гүч сошиал ганц пост ихэдэл тийм биз дээ. 100,000 доллар. Тэр санхүүгийн асуудал чинь саяны энэ шинжилгээ хонд уйлдаад өөрийнхөө бие дан гарах боломжийг гаргаад өгнө. Тэгээ бэлтгэлээ хийх боломжийг гаргаад өгнө юм. Одоо нэг жоохон бизнес талаас нь хөвч хэрэгтэй байна. Спорт байна тэр чинь. Тэгвэл ингээ амар гоё болно. Сая ингээ хөвчл би нэрээ бас тийм юм биш. Үгүй юу гэж. Яг юм өндөр болоод байгаа юм чинь. Тэгээ би чинь яга юм өндөр болчих бас байна. Мэдхгүй. Би зэрэг асуудаг. Гоо би чинь бас хөвчл хэл хитэн зүг лээ. Одоо надад болчих 3-4 хилдэ төрөөд байгаа чинь. Яаж аав нарийн өөр юм өгдөг гэсэн. Тэг бо онгоц онгоц гэж гэж. Тэгэхээр онгоц онгоцны анаас ингэ л бас өөр эс ах. Тэр юм баг бол. Мэддэг байсан. Тэгээд манай нэвтрүүлгийн хамтрагч юу байгаа? Spark хамтраа ажилладаг тийм. Spark-ийн манай хоёр бартендер минь хүрэлцэн ирсэн байгаа. Манай төмрөө энд хоёр маань. Өнөөдөр бид бүхэнд маш гоё коктейлийг бэлдсэн байгаа гэсэн. Коктейлийнхаа тухай мэдээлэл өгөөч. Спорт юм зурлаж очраас одоо тийм refreshing маягийн байдлын коктейлийг дөнгөж саяраад бодоод танарт зориулаад гэж байгаа. Шинэ зохиолж байгаа юм тийм. Чи нэг коктейл эдэл коктейл юм биш. Болно шүү дээ. Инчигэл бизнес бас нэг татасаа гэж. Хөдлөө л мөнгө юм шүү дээ. Коктейл хийж хэд эдэл гэж яч магаш цараа шууд спаркийн менюнд орно. Тийм би магаш гэж эдэх залгана. Захаа нэг юм бизнес болох юм уу? Дээдлэг гэсэн дээдлэг. Дээдлэг их ч одоо манай гизгүүгээр төсөөлж хөөс дээ. Сайн нэг шинэ жилээр нэг хагатай байжгаад нэг хоёр тоглолт яасан чинь тамирч дорыг бичээдлээ шүү дээ. Яач байна тоглолтын шуум чи байхгүй юу? Ямар хөөр хөөхдөө гэж би харсан. Аа. Яг би ямар ч юм бий гэв. Тэ чамдэр шатаж юу нэг тоглолтын юм чи юм уу? Тоглож захиалга өгч гэнэ үү? Тийм дөө тийм ингийн шүүгээд. Бүгд шүүд тухайн баг маг ямар дуу мө гэл тий. Чин одоо хин ямар дуу захиалга уу? Жишээ. Тамгийн нөө болдооч надаа аюу хэцүүш нөгөө гизгний үзүүрээ тавьчих гэж солир надаа. Намсраа нормын дуу юу? Хоёр жил нэг чи тамгийн болдоо. Намсраа нормын дуу юу? Тий. Гудлаа надад маадчих гэдгээ нүдээр сонсгоо. Яг надад. Нөгөөд нөгөөдгөө таймаа юу. Гүй ээ бүт танаа. Нөгөөдөө чигвчэн дээр очсон юм уу? Тэгвэл шинэ үе нөгөө нэг дүүнэр мөнэр найзэр манзар дундар мага юм чи те. Дрейкийн тэр дуг тавьчих өчгцэр гарсан тэр дуг тавьчих. Оо тийг юм ийг. Тэнгууд нөгөө нэг халаалт хийхт чинь бас нөгөө тэр хүмүүс чинь амар юм. Хотоос өгч байгаа хөх те. Чигвчэн дээр сонссон эсвэл зөв ааши гоё дуртай дуугаа яг халаалтан дээрээ дуртай дуугаа сонсоод халаалт хийх чинь бас өөр байгаа хөхгүй. Гүй яг халаалт хийж хогийн дуу явбал бас хогийн те. Яг л гизгний өдөр сэрэл хөдлөгдөг яваад тэгээ дуусаад. Яг бүгд тийм ч арай юу вэ? Зөв тийм. Халаалт хийж зүг гизгний үзүр. Эсвэл дээр үе нөгөө нэг юм батгцсан надад тийм үгд энэ. Миний нөгөө хөгшин диско фолдерд байдаг ая яваад байлаа хэцүү үстэй. Амар халаалт хийжсэн чи бооны юм яваад байл гэж. Аа баг тоглолтын дээр дуу яварч байна шүү дээ. Аа оройсоо гурч байнг нөгөө нэг тийм зэрэглийн. Тэнгу тантин нөгөө хинээс асуугаад чүгөөс асуусан чи бүр нөгөө тийм Тустай бүр дээжийн үртэл байдсан байл шүү дээ. Тэр нь бүр ингээд юм копирайт нөгөө нэг фри дуунууд тавьдаг. Тэнгуутаа нөгөө энэ хэд нөгөө халаалтан дээр байж дууныхын дундур нөгөө нэг юм вайбын унд гахгүй байнгын нөгөө өндөр темптэй дуу яваад ангуут энэ хэд нь ч гэсэн нөгөө физик бийн аягүй сэргэж байгаа хөөхгүй. Чихээрээ сонсоод. Нэри 3 эсвэл 3 чинь дуу яваа шүү дээ. Тэгээд тоолж. Аднаас зэрэглэж юу сонсогдохгүй хоорондоо ч юм сонсогдохгүй шүү дээ. Тэгэл бам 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 гэл. Тэгэл зөв байнгын 10 минут ингээл гарах. Тэр дандаа олон тэл дуу яваад үзтээ. Тухайн улсын дуу муу явах уу? Яг англи дуу. Тэ ингээд бид нар нэг одоо яг нээлт мэлтэн дээр яхаар ингээд яг Монгол зуу зуу ингээд дахиад байх гэж байгаа байхгүй. Тэгэхэр ч юм уу зогсож гарч ирж байгаа шээ. Яг хүмүүд тавьж байгаа. Хүмүүд гарч ирж байгаа. Бас хүмүүд. Аа нэр гоё юм яаж ч бас тийм ба. Тийм ба. Оо. Тоо тоо гарч ирж байгаа. За эдик коктейл их амжилттай коктейл болсон байх шүү. Энд би ч гэсэн баг болгон нэг дижитэй байгаа шүү. Тэ. Баг болгон дижитэй юу? Тэ. Хан энэ бэ? Оо энэ бэ чи ордон болгон гэж хэлдэг. Тий. Тий. Ордон өөрөө. Гэтэл яг тэр ДЖ-ийн гол зорилго бол яг үнэндээ бол нөгөө завсралгааны үеэр ордонд ирсэн хүмүүсийг л хөндчих. Тий. А тэр телевизэд бол ямар ч хамаагүй. Аа тий. Тэгэхээр тэр чинь бас өөрөө entertainment болчих жоо. Event итгэгч F's International. Event итгэгч F's International. За тэгэхээр маань нэвтрүүлгээ нөргөлдөж байна. Тэгэхээр дараагийн хэсэг рүү орцгоё. Надад
А нэлээд хитэн тамирчны зураг байгаа. За энийг энийг таам. А тэгвэл хүмүүс нөгөө нэг сагсчин ингүүдтэй хөвчлэн сагсаа мэддэг гэж боддог бол мэдээж спортын хэм бол бусад салбарынхныгаа бас тодорхой хэмжээнд мэдж байгаа байх. Тийм учраас нэг хит хитэн зүйлийг бэлдсэн байгаа. За энэ дэр бүгдээрээ оролцож болно. За энэ аль улсын хин гэдэг тамирчин бай? Ямайк. За энэ ин гэдэг юм бай. Тэр нь таарав. Шуран гайгийн нэрийн тэл сумын хариуц. За хэдэн онд авраг авсан бэ? Авраг цол хэдэн онд хүрсэн бэ? Тэр нь өстэй. 80 он л хатаа цэцгэдэг. Дөхөж байна. Тийм 80 он. Яг дээ 90 оноос хойш бол аваагүй. Тийм. Энэ 85 зугаалх. 79 он юм биш үү? Оо бүр сая. За дараагийнх нь хин бэ? Өө нөгөө ямар юм болгодог. Ким юм аа биш үү? Биш ээ. Тийм ээ, ким юм. Тийм, ким юм аа. Тийм, ким юм аа шүү дээ. Юна эрстрах. Тий. За энэ юм бэ? Холланд юу гэж хэлдэг юм бэ? Тэр. Аха. Одоо удахгүй манай Ньюкасл авах гэж байгаа надад чи. За. Одоо ямар багт байгаа вэ? Энэ багт. Дортмунд. Аа, за. За энэ аль улсын иргэн бэ? Өө! Гүй, юу? Исланд үлөө? Юу биш ээ биш. Шар үстэй. Биш ээ биш тэр. Хоо. Нөхчий. Аа. Наа чи хөл бөмбөгч үү? Тэ хөл бөмбөгч. Шалтал. Бууж мэдгүй байна. Наа чи өндөр үү гэж. За энэ Erling Haaland гэдэг тоглогч юм байна. Норвег үлөө. Норвегийн. Ээ, Норвег ёо ёо. Норвег. За. За дараагийнх нь. Оо. Нөгөө. Нөгөө. Домогч штэ надад чи юу байна? Оно. За би энэ нэг үнэнгийн сайн мэдгүй шохиа оно. Тийм оно. За тийм хэвчээ тийм. За шохоно. За. За баярлаа. За манай эндо төмөр хоёрын коктейлч бас халаан да. Маш энэ явж байна. Хөтөн бий зүгээр. За дахиад нэг wifi дуулгалт хийчих тий. За. За шинэ оны минь. Шинэ оны минь. Утгахгүй цагаан сар. Онлайн дуулгалт хийлээ. Энэ юу те юу? Алкоголтой юм уу? Бэрэм үү? Энэ айгүй аюултай тийм коктейлнүүд ба шүү дээ. Одоо би эндээс алкогол амцахгүй аахгүй юу? Ямар гоё юм бэ? Тэр нэг үед энэ ахаа алах нь шүү дээ. За, эдийн коктейл ингээд тамхан ханаас авахгүй л спаркас спарк. Уу хин дээр ямар гоё юм бэ? Энд юу юу авсан бэ? Айгүй амттай шүү дээ. Анди. Аа, энэ нэг спарк үнэ ахих гэдэг юм аа шүү дээ. Ямар ч юм. За, ингээд тамхан спаркт очиж эдийн коктейлийг үн шууд юу юу бат тэр спарк. Нэг зүйлийг хэлээд хаянаа чи бол тэрэс дүү аа. Утимо. За, за энэ өгшөө. Эдийн коктейл ингээ бүгдээр гарах хоёлаа гурвуулаа. За, за, за. За, за чи гаргаа гар. Чи ямар өнгөтэй гарах вэ? Арай өнгөний өөрчлөлт чи. Энэ бол 13,500 төгрөг. Яа! За энэ өөр зардалтай байгаа хоёроо. За энд орсон зардалтай байгаа. Наа чи бол ер нь бол замын бат 20,000 Ха? Шатланд орчих нь штэ. За за энэ 21,000 төгрөг. За. Бизнес ток олоо явчих яа. Энэ бол мал дуусаагүй шүү. За одоо энэ юм бэ? Хүл хүл юм. Энд чи манай Монголын тамирчин. Тий. Тий. Нөгөө ямар эрдэнэ л гаар эрдэнэ мөх эрдэнэ гаар эрдэнэ мөх эрдэнэ баг. Монгол бай. Монгол шин байна. За серби мэрэгжлийн лиг тоглолт юм байна. Тий нөгөө Монгол залуу. Тий. Мэдгүй юу? Мөрнө. Биш ээ шүү. Мөрнө гэж бодгаад. Мөрж сервер авсан биз дээ. Сервер нэг залуу байх. Авсан байхгүй юу? Бас. За энэ нэг гам болтын гам баяр гэдэг юм байна. Ямар нэг гантаа байсан юм аа. Тэг гам эрдэн. Серби мэрэгжлийн лигт хөлбөмбөг бүгд тоглолдог Монгол залуу. Одоо Монголоос гарсан бас легонор тоглолч. Мөрнч бас легонор болсон чиний араас. За энийг бол бүгд мэдж байгаа. Ээ манай Фелпс шүү. Энэ хүн Олимпийн Олимпийн хідэн төрөл хідэн алт авч ирсэн байна. Төрлийн хаяа. Олимпийн хідэн алт мэд алт байна. Гүгү. 20-д байгаа. 20-д байгаа. Багадаа 20-д байгаа. 18 авсан. Үгүй ээ. Алтан медаль хэд 20-д байгаа. 18 авсан. Тэгэхгүй 17-8. Зөвхөн алтан медаль нь хідэн. 17-8 авсан. Олимпийн 20-д байгаа. 17-8 алт байгаа. 20 үрэг байгаа. 20-д. Нөгөө хүрэл нь болохоор 20 үрэл байгаа. Зөвхөн алтан медаль нь 23 юм. Харин тийм байхгүй. Би ч гэдэг наад зах нь юу хийдэг яадаг хүн юм. Усан цэлд чи. Аа би яаж сэлдгүүм чи тийм. Маркет Бэдэпс гэдэг энэ
олимпийн түүхэнд хамгийн олон медальтай хүн. Тэгээ наашвал алдаатай хүн шүү дээ. Алдаатай. Энд чинь алдаатай юм уу? 20 хэдэн алдаатай. Ингээд би энэ чинь зөв үнэн үү? Би хөлийн хараагүй л дээ. Хөл нь нөгөө хурууны хоорондох юм шүү дээ. Одоо нөгөө энэ заг энэ хэсэг шүү дээ. Энэ арай хүний энгийн хүний хараа урт юм гинэ. Тэгэхэр чинь ч нөгөө ингэнгүүд алдаатай байхгүй яхаа байхгүй. Чичил кол хөлөндөө. Ер нь загсан хүн л байхгүй. Тийм. Тэгдэг гэсэн. Гэтэл би тэрийг мэдчих та нар өөрсдөө Google-ороо хараад. Бас худлаа ярьсан болчихвэ. А би би яг тэгж бодоод хөлийнх нь хороонуудыг Google-д ямар энэ сар яг тэнх хүмүүдээс сонсчихсан. Хөлтөө нэг холбоо. Тэгээд энэ бас нэг усан усан имжлэх юм шиг багтаа ус өргөн хүчтэй гэдээ ярьдаг юм шиг. Энийг юу? Ер нь дэ уснаас салаа. Салаа. Хөлийн салаа. Салааны хоорондох арьс арай урт. Юу ч ярьж. За тэгэхээр манай сэтгэлдик маань үндсэндээ хоёр хэсгээс бүрддэг байгаа. Манай гизгийн пакэж байгаа. Тэгээ гизг маань пакэжаараа 1 сарын 2-нд дэдлийн нээлтэн дээр очиж бас хөөрхөн идэм асуусан байл лээ тий. Юу юу асууж юу юу болов? Сурвалжлах уу юм хийсэн. Тэгээд бас тоглолтын дээр дэдлийн тоглолтын дээр бас очисан байгаа. Тэгээд юу хийснийг харцгаая. За. Нэгдсэн дээдлийн албан ёсны нээлтийн үйл ажиллагаанд ирсэн байна. Аа тэгээд ямар ямар баг тамирчид ирсэн байна. Намайг юу ихийг бүгдөө хамтаа харцгаая. За өнөөдрийн тоглолтод ямар бүс өмсөж байгаа лээ? За энэ нэг PG5 гэж сая форж болж сүүд гаст бүс. Шинэ манай багаас багийн бүс лээ. Аа. За катра хитэ ярьж байна бүс. Аа 47. Бас айдлах нь PG5 уу? Тэ PG5. Багаас тэ. Хитэ ярьж байна бүс. 46. 46. Jordan 34. Хитэ ярьж байна бүс. 42 хагас стандарт шүү дээ. Зонирч угаасаа стандарт л та. Алтайндын дайчдын кадра ананд даагийн 3-аас ямарчсан юуг нь авлаа. Тэгээд кадра ямарч байсан 47 Hz баар өмсдөг юм байна. Амар том өмсдөг юм байна. За итүүгийн ирэмсүүд багийн ахлагч Батүртэй уулзаад байна. За өнөөдрийн тоглолтын дээр ямар бүз өмсөн байгаа вэ? Коби. Коби тав. Коби Брюсли гэдэг нь үү, тий? Хэдэн Hz баар өмсдөг вэ? 45 авсан өмсдөг. За итүүгийн ирэвсүүд багийн тоглогч мөнгө төвшөнтэй уулзаад бидний хэлдгээр муу шоу. За өдөр юм. Өдөр юм. За өнөөдрийн тоглолтын дээр ямар бүс өмсөн байгаа вэ? Янис Immortality. Янис Immortality. Аа. Хитэ ярьж байна үлээ. Хитэ ярьж байна өмсдөг лээ. 46. Өө бас том өмсөж байна. За тоглолтын амжилт. За итүүгийн ирэвсүүд багийн баясаатай уулзаж чинь тэгээд өдөр юм. Өдөр юм. За өдөр юм. За өнөөдрийн тоглолтын дээр ямар бүс өмсөн байгаа вэ? Hyperdunk 17. Hyperdunk 17. Тэгээд хитэ ярьж байна үстэй байсан. 46. 46. За, тоглолтын амжилт. Ямар бүс өмсөн байгаа юм бэ? Үгүй ээ, энэ Jordan. Jordan нэгтэй төстэй юм лээ. Харин Jordan. Итүүгэн Jordan уу? Хитэ ярьж маарэ. За, 50 байгаа та. За, чиний 50 юм уу? Аа. 50 юм уу? Тэ. Өнөөдрийн тоглолтын дээр ямар бүс өмсөн байгаа юм бэ? Нөө нэг Adidas л бүс. Хитэй ярьж байна үү гэдэг. 36. 36. Тий. За. За. Амжилт. Өнөөдрийн тоглолтод ямар бүс өмсөн байгаа юм бэ? Өнөөдрийн тоглолтод PG 5 өмсөн байгаа. PG 4 жаршлаа. Хитэй ярьж байна үү гэдэг. 46. За ингээ манай өндрүүдийн орсон дугаарын гизгийн пакэж ингээд өндөрлж байна. Би ихтэй явж ажиллах ихгүй бол тоглолт эхлэх гэж байна.
одоо үнцэн ажиллая яа. Калч цогт зүрхгүй бол өргө хинч гихвдэ юуч гихвдэ үрцөөрэ сэтгэргүй бол хүн гэж байгаа яах юм бэ? Яах юм бэ? Би бинэ үнцэн ятаа яах юм бэ? Ялч гооч юм яста тавлин хийх юм бэ? Гэтэл пакэж ямар басан байна? Үчиг чинь тэлэр татчих юм шүү. Тэжтэй. Тэлэр татчих удаж штеп гэж бас. За тэгэхээр та бүхэнд өнөөдрийнхөө зочдыг та бүхний өмнө дахин танилцуу. Тэ одоо син хэмжээний мастер Санчир 3 эсрэг 3 шишээ багийн Тамирчин Сэрэнбаатар NBA тайлбарлагч. NBA тайлбарлагч Итрууг нар мань хүлсэн хэсэн байна. За дараагийн хэсэг маань яг хөөд тэлэр basketball гэж нэг юм та сонсож ирсэн үү? Basketball тоглоно одоо. За энэ яг хөөд Циркапитер нэг баг. За. Тий, яагаад гэвэл за Циркапитер нэр хэдэн наснаас хойш? 16 7 наснаас хойш найдсан. Ойлгож нэг баг шүү. Уулна. Friends League дээр. Тэхүү. Ойлгож. За тэгье. Тэгээд тэгээд шигшээг хоёртоо үзчихлээ. Шуу тань. За тэгье шигшээг хоёртоо үзчихье. За та тэгвэл та хоёр тэгвэл байраа сольчих. За. За байраа. Чи биэнтэл суух уу? Тий. За. За надад юу байгаа вэ гэхээр ийм байгаа. Тэр ч бас нэг багийн шиг өвчсөн. Ийм байна. Ийм байна. Ингээд хотер гоо ингээ байран заяа. За. За тэгээ шидэн заяа. Хойлоо нийлээд нэг нэг лгоо 5 5 шидэн. Хамгийн их оруулсан нь очиж. Би 10 шидэх юм байна. Тийм. Тэгээ дараа нь та 2. За. Окей. За. За. Гэзэн шүүгч хич. Тэгээл. Юу л олохгүй байлаа. Хөөх юм алдахгүй болон болчихлоо. Шүүгч хич. За чи шүүгч хий заяа. За. Гол нь битэр хөдлөхсгөө. За. За тэгээд нэг нэг илүүгээ 5 5 бөмбөг шидэн. Тэгээд нийтдээ 10 оноо гэсэн үг. Нэг бөмбөг 1 оноо. Тэгээд хин хамгийн олон оруулахаа үзнэ гэсэн. За за. За. Айгу балай юм байна. Яа shit. За ихнийх нь алдчихлаа. За. Нихт 0. Яа! За 1. За 1. За. 1 тооцсон. За 21. За ингээд хоёлын айгуу гой гой хүмүүсийг бүндөө гүйлгэсэн шээ. Аа! 3. Йоо. Арэ арэ. За ганц ич. Одоо сүүлэх. Шаа. За 5-1. Ганц нь уу? За 5-1. Санжа шидэл. За хэцүү юм байна. Санжа шидэлт муутай угаасан. За. Йоо. Йоо. За. Йоо. Самбардсан шүү дээ. Олсон юм сая. Олсон. Тийм. Оо, ой. Гэхдээ тоглолт юм биш үү? Тоглож өссөн. 3. Аа, энэ удаа алдсан. 4. За, хэвэл 4 үү? Ойлоо нэг. Амар юу юм биш дээ. Толгой нүрд бөмбө гэрчээч. Аа. Нийтээ хэдвэ? Нийтээ 4. Дуусаа яа. 4. Нийтээ 4 үү? Чиний 1, миний 3. Нийтээ 4. Гой. 10-аас 4 үү? За. Тэгээд яг энэ байранд суусан зүгээр юм. Тэгээд. За. Ааш. За, нэгт нь л. Ингэж зам өгөх юм уу? За. За, би хэлэх үү? За, эхэлэх хэрэгтэй. За, өгөөч бас. За. Сайн ажил хийж байгаач. Ийхүү. За 100 цаасан ч юм. Нэгт нь л. За энэ юу нэ самбардаг техникээр орсон. Өө за. Би тэр вино уулааш. Ее. Тэгээд яц лиги. Яа. За сан яг санджаа тай. За зүгээр одоо 3 ихгүй бол болсон. 3 ихгүй тажиглаа шүү. Аа. За. Аа, сарс. Одоо 3 үгэл болов гэсэн. Тийм ш. Одоо 3 үгэл болсон. Гэтэ 3 шидэлтэнд үлдсэн шүү. 3-аас 2-ын ихэдэл тэнцсэн шүү. За, тэнцсэн. За, одоо 2 шидэлтэнцсэн чинь царай гэнэ. Тэнцсэн шүү. Аа. За, одоо хийв. За, хийв үлээ. За, баасар. За, win or. Цаг дууслаа. Мяу. Yeah boy. За, 100 мянган төгрөг шүү. 100 мянган төгрөг. За, сайхан байна. Шүүгч ямар сонир шүүгөл юм. Аа, гад шүүгч үл ямар ч юм аахгүй энэ тэмцээндээ. Энэ жижиг шитнээр тоглож өссөн үү?
Тоглолтын сүүх тогтоо тоглолтойсэн. Би анх удаа гадаад яваад Бээжин лөө яваад 3 хоногийн амралтаар явсан. Анх удаага хил тавж үзсэн. А бүр жоохон явж ирсэн. Гэтэ бүр яг нөгөө ганцаараа. Тэгэд Бээжин яваад вирус нэг 20 доллар тооч хүлээ явсан юм байна. Тэгээд тэр мөнгө хадгалж хадгалж яагаад ганц юм авсан. Сиатл супер соногсын логотой юм шиг авч ирсэн байхгүй. Тэгээд тэргээрээ өстө манай ангийнхан чи манай гэр төрөөд өстө нэг хэдэн жил тавсан ба. Тийм ээ мэдээч. Сонголт чи их тах. Тийм байх. А энэ хоёрын үед бол энэс арай хөгжөөд арай өөр юм орцсон байсан баха тий. Чинь тоглоом тоглоом орцсон байсан баха тий. Америк бигтэй яг л энэ шийдэн дээр л тоглолт хийсэн. Энэ хаалганд нөө их хийчдэг шийд. Хаалган зоодог штэ. Зоодог үед самбар мамбар байдгүй штэ. Тий, самбар мамбар байхгүй штэ. Яг л оролцох. Энэ гэхдээ юунд жоохон ярчих. Торно. Торнтой жоохон тий санхүүгийн асуудал үүссэн юм шиг. За окей. Ерөнхийдөө маань нэвтрүүлгээ бань хөрөөд өндөрлөж байна. Тэгээд нэвтрүүлж байгаа юм л да. Аа. Яг дурд. Тэгээд яг ингэдэг яг нэг цаг болчихонгод айгүй урд өнгөрч. Тэгээд уул нь ингээд тий нэг цаг бид нэг цаг гарам бид нэр ярилцсан байна. Тэгээд нэвтрүүлгийн маань өөрлөгийг хүлээ авч хүрэлцэн ирсэн. Та бүхэн маш их баярлалаа. Тэгээд өөр миний асуугаагүй та бүхний хэлхийг хүссэн зүйл юу байгаа вэ? Асуумгүй нэг болж гин, тэ эн чин бас олон жил хүлээсэн юм. Тэгээд энэ дээр яг алдаж оных юм гарна. Мэдээч манай Ялт комиссар болсон байлээ нэрээ. Тэгээд Ялттай бас амжилт хүсье. Тийм манай Ялт комиссар болсон манай ер нь тэгэл энэ одоо бүх энэ сагсдал бодлоо бүгд оролцож гин. Хүмүүс бүгд л оролцож. Тийм харин тийм. Энд дээр амын гол нь ингээд гоё урагшаа хараад тэ ингээд бүгд бие биенээ дэмжиж асуудал гарна. Тэрийг бол хэзээ ч үүсэхгүй. Зөндөө асуудал гарна. Хэрүүл лам гарна. Гэтэ өмнөх алдааг давтаад хоёр тааш хоёр хоёрлуур араас ууж болохгүй. Ямар нэг юм болоод гоё ингээд хоорондоо ярилцаа л явах хэрэгтэй. Ахт амын гол гарц бол манай тамирчдын холбоо гэдэг зүйл нь тамирчд маань өөрсдөө нэгдэх хэрэгтэй. Бие гоё нэгдсэн байна. Бид нар аюу гоё юм харж байна тэ. Тэгээ сая нээлт амин гоё болсон харагдсан бас. Орд спортын ордноо зориул бүгд эрэ гоё үзэрэй гэж. Би бол энэ дээр аюу их баярлж байгаа. Энд дээр л гоё одоо лиг маань цаашаа мөр гоёлж өсөх гэж бодож байна. Ерхийдээ 22 онда юу ихээр төлөвлөж байна вэ? Тэгээ одоо миний хувьд одоо лигийн тэмцээг 22 он дамж авч байгаа юм чинь энэ дээр мэдээж бэлтгэлээ мессеж одоо багаас амжилттай дүрхэн. Ер нь шавуу дахиад хэдэн жил өгөөж явуулж байна. Уу яг хоо би зөв яг яг түрүүний нөгөө нэг ярьдаг одоо тэр нөгөө нэг тэр одоо түрүүн зэрхий ярьж штэ одоо ингээд нэг юм циркл ингээд байвал бас байж болохгүй юм бол байхгүй гэж бодож байгаа. Гэтэ би ямар ч юм ямар ч нэг 22-3 жил тоглож ийл гэж бодож байгаа юм байна тийм бодлоо. 3 хүн оо. Тэгээ гусны хүр ороод тэгээ. Тэгээ мориш шавар агаа. Мастерс руу орчих гэдэг. За за ерөнхийдөө ван трэйд энэ хэрэгэд өндөрлөж байна. Тийм. Тэгээд би бас циркагаас нэг асуулт асуух юм. Циркад битэрт нэг юм түүх өгөх байхгүй. Битэр чи яг нэг онд төрсэн. Яг нэг усын аврагт цогтой оролцдог байсан байхгүй. Тэгээд би анхудаага спортын ордонд ороод тэмцээнд ороод байжсэн чинь манай баг тоглохоор болоод тэгээд хамгийн ихний бүгд ингээд завжруу надаа пасс ирлээ. Би тэгэхээр н авлаа. Тэгээд яг манай үед ядчих цирка шиг юм өндөр хүн юус байдггүйсэн шүү дээ. Яг манай нэг төгсөлтийн. Тэгэхээр би ингээд шидсэн чинь улан нэг хүний хүн чи яхаа блоклолно л да. Хүний чинь нэг ингээд бөмбөг чинь блоклолхоор нэг ингээд дээшээ чим шимш явдаг шүү дээ. Тэгсэн чи цирка гараад ир чинь. Миний шидсэн бүгд ингээд доош нь дараад тэр тухан дээр ороод тэгээд ингээд гараад манай баг тэрнээс хойш ямар ч тийм хэмэр дундаагүй болоод байсан. Бухнаас унсан гэдэг. Чи яаж баг нэг санжигаас сасна гэрэрэг байх болгоцсон шүү дээ. Тэр хараа ирээд юу гэж чинь. Ямарсан винтэд 5-5-ын лигт бас бид бүгд бүгд бөөнөрө тоглож байгаа нь сайхан байгаа. Тэгээд 22 он бол ер нь маш бас төлөвлөгөөний хувьдээс аягүй их төлөвлөгөөтэй бага 3 сар 3 хувьд тэгээд 3 сараас бас бидний нөгөө нэг мэрэгжлийн тэмцээнүүд он дамлаа 12 сар хүртэл тэмцээнүүд байгаа. Тэгээд тэр тэмцээнүүд бас бэлтгэл сургалт хийгээд бас амжилттай оролцсон тул бас одоо хүртэл явж байгаа. Тэгээд төрөүний нөгөө нэг юусан штэ нэг хэдэн жилийн карьер байна вэ гэх те. Энийг болохоор юу гэдэг бидэд одоо ингээд 30 гарцаа тэмцэрч гсэн өөрсдөө карьерийг бас олон жилээр бас төсөлж бодох хэрэгтэй. Яг 10 жил гэж бодоход нэг 10 жилээр бодоход наан дуулаа гэхэд нэг 5 жил төр буу штэ. Тэгэхээр миний хувьд бол би ямарс нэг 10 жил ерөнхийдөө өөрийнх нь бие хаагийн төвшөнд байж чадна гэсэн тийм ихтгэл зөвлөлөө одоо хөтөл бэлтгэлээ хийж байгаа. Тэгэхээр ямарс хүүхэд залуучтай гэж хэлэхэд яг тий одоо бэлтгэл сургуультай хийх, дээрээс нь бас эрүүл мэндэдээ анхаарах, тэгээд зөв техник туршлагатай багштайгаар бас бэлтгэл сургуультай хийгээрээ тий. Тийм л зүйлийг ерөнхийдөө хэлээд. За маш баярлалаа.
Санжа шоу маань ирэхэд энэ хөрөөд өндөрлөж байгаа. Та бүхний өмнө зочдоо дахин танилцуулъя. Саксон бомбын олон улсын хэмжээний мастер Санчер, 393 шиагийн тамирчин, Цэрэн Баатар НБ тайлбарлагч Итэр Уугнаар хүрсэн ирсэн байна. Маш гоётаа тэ дэ манай нэтрэлттэй хамтран ажилтгчтай та бүхний өмнө бас хэлэх хэрэгтэй баг. FS International-ийн Сентеро дарсан мөн FS-ийн Hortex хэмээх жуус бол бидэнтэй хамтран ажилтдаг байгаа. А мөн бидтэр өнөөдөр маш гоё коктейлүүдийг гаргаж өгсөн. Эндо төмрөө хоёртой маш гоёртой Спарк байна. Хамт олондоо маш гоёртой хамгийн гол нь манай гейзэн шүү дээ. За тэгээд манай нэвтрүүлгийн хамтрагчийн зүгээс зочдоо бас мэдээж хэрэг бэлэг бэлдсэн байгаа. Тэгээд FS юм бид байна. Давай, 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 давай,